Гамболдын тэнү 5 настай, дуртай өнг улаан, цинхэр, үз дуртай хүүхдийн кино тобот, сүйтгэж Ральф. Тобтын бүх тоглоомор тоглох дуртай, дуртай дуу миний Монгол, дуртай тав, ээжийнхээ хийсэн пицца, аавынхаа хийсэн хууш өрийг итгэх дуртай, бяцхан найздаа амжилт хүсье. Сайн. Энэ чин ямар авьяас төрлөө нэ за? Дуу шүлэг онсог, үжиг. Онсог. Яа бас нэг авьяас байна да. Ямар авьяас? Хамгийн нэг нэг авьяас төрсөн. Тийм ээ. Юу хийлээ нэ за? Санахгүй ах шиг үнэ өөрөө. Онгоо. Ананад ингээд амар бүжгэлтэй юм шиг харагдаад бахи. Тэ, яг зүү мочоо. Манай бүжгэлэн тийм ээ? Тий. Яа? Тэгвэл таа хамгийн шиг авьяас дуугийн сонсё биш үү? Би дуугийн сонсмоор. Үгийн үгүй. Аа тэгвэл дуугийн сонсё. Миний Монголыг үзэн бүхэн эдэн зүтгэж заяанд үссэн эрэх чаргалын тэнгэр бэлгэлт эрлэг бодор орон гинэ хөгцөн үйлдэл хөгцөн сүр хөдөө тал халуу тарья үнэнээр дэм адилаар цугтай миний Монгол хүчтэй сайхан бай. Ээ бая Монгол баатар орон эрдмийн шарат их нутагтаа минь нүзэ. Ямар гайд бол чинь бэ? Ястай гоё. Энд үг чамд хэн тааж өгсөн бэ? Ага. Яй! Хөөе, ах чинь чамаас хэр том юм? 9 настай. Яа, ямар гоё. 5-тай. 5-тай. 4 ах. Ястай мундаг ахсан ма тийм ээ? Хойдоо зааж өгдөг. Нэзэ? Чи хаана үт юм бэ? Улаанбаатар хотод байт юм уу? Хөдөө байт юм уу? Хотод байтгүй. Тий. Чи тэгээ цэцэрлэгт явдггүй бас. Урдгаар цахилгаан стандарт байдаг. Оо тийм үү? Чи чэн гэрээс сайн мэддэг юм штэ? Хөөе, Бонго аха? Найзын маань хөдөөнд зүсэм миний ахаалаг их татаад байх. Эс харид таа. Нэзэ. Нэзэ. Миний харид хүүчний хүчнд байгаа юм чи. Чи ингээ хараа л да. Оо. Наач юу юм бэ нэзэ? Мунга. Хоо. Хоо гэж юу юм бэ? Хоо гэдэг нь юу юм нэзэ? Ариун чулуу. Яа. Наач дүүл нэзэ. Шидтээ юм уу? Гөө. Эй, бого. Э. Манай дүнөө найзыг аав ээж нь ариухан эрдэмтэй хүн болосоо гэж ийм юм зүйлгэсэн юм шүү, тийм ээ? Аа, тийм үү. Тийм. Хов гэдэг юм байж тээ. Тийм. Яа, тэгэхээр ийм гай сэрэглэн доожийн айж маа надаа дараагийн авьяас үзүүлээрэй. Аманд нь амаарын бялхаж, атханд нь азийн дүүрэн бэрх багтаж, айд болгон энерг хөр залхиж, амрын минь сайн байцгаа нь уу. Сайн байна уу. Сайн байна уу. Ийм бич ингээд уншаад идэх үлээ. Ингээд. Ээ. Тэгтэгтэй нэ за. Цагаан зэр болохоор уншдаг тий. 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 За, нээцгээд тэгвэл дараагийн аяс нэлснэ. Одоо айсгаад алах уу нэ за. За тий. За. Гой могоо гэр орон тэр юу вэ? Хоёр могоо нас штэ, нас. Уу штэ. Гашта. Хоёр могоо гэр орон. Гашна, гашна. Гэрийн бүслүүр. Гү. Гэрийн бүслүүр. Тэ. Яа! Ой, миний төвштэй. Миний бүстөр үүштэй можохоо. Хоёр могоо гэр ороод гэж байгаа ч тийм. Тэгэл гоштой гэж юм тэгэл гэрийн бүстөр гэдэг үү. Тэ. Супер. Хаанхар бэ? Энд чинь яг Монгол ёсоор гоштой гэдэг багхгүй юу? Тийм үү. Тэ. Өгстөө мэдхгүй мэнэ. Могоо наа. Бүсийг гэрийн бүстөрийг гоштой гэдэг юм байшаа сайн ээ та. Харахад ихч. Харахад А хайлхад их тэр юу вэ? Алганы явхаар. Нүд нүд. Го. Харахад багч. Хайлхад их. Хайлхад их. За, юу юм болов? Хараад байгаа баг юм бэ? Хайлхад их. Юу юм болов? Харахад баг хайлхад юу юм болов? Хад жаргал. Го. Ой, нугаад нугаад нэг агаар салих. Мэд хүмүүс нэг нэг хооч өгдөө. Хариулт нь юу вэ? Нам. Нам. Яа штэ тээ? Зун сарал өвөл цагаан. Тас. Эй, гуу. Тэ тасар тийм үү? Чон, чон. Тий, ч
손사람? 호대! 티! 예! 아르스 보직. 아, 따라지금. 너거 힙합. 예. 나자 지금 보직을 기차를 키로 어떻게 하네. 보직을 기차를 타고. 와, 대단해. 누구 따라지고 있는 거지? 티. 긴 따라지고 있는. 어라 졸라다 보직을 타. 아, 지 다른 어떤 거다 보직님이 따라지고 있어요. 비야 설마나 야야 보직을 타기는. 굴린 거 어떻게 해? Хоёла дараагийн зөндөө олон бэлгтээ өрөө шилжих болно шүү найзаа. Ингээд би хүрдээ эргүүллээ. Найздаа амжилт хүсье. Сэнтерэн мочо мэшэ. Воо! Та найзаа. Хүүхдүүд бид нэр хоолоо идчихэд хаяг тавга хураах ёстой юу? Ёстой. Ямар ёстой юм болоо? Нөгө цэмэрхэн байх хэрэгтэй аа. Дээ. Манай найз авьяастай бас дээр нь үнэхээр ухаантай юм аа тийм ээ. Ингээд асуултандаа амжилттай хариулсан найзыгаа бэлэгтэй өрөө шилжүүлж байна. Энэ танууд ярд маш олон бэлэг байгаа. Миний найз нэг дуртай тагаа сонгороо. 8. За 8-ийн тагаа юугаар харцгаая. Бонги ертөнд. Найз маань Бонги ертөнд тоглоомын төвд үйлчлүүлэх эрхийн бичгээр шагнагдаж байна найза. Баяр хүргэе. Баяр хүргэе найза. Ямар мундаг юм бэ? Чиист мундаг авьяастай. Тэ бас мундаг яттай хөгтэй шүү дээ юу. Адаа тэгээр ийм мундаг авьяастай найзыгаа ивэнт идэвхтэй гарын бэлгээр шагнанаа. Тэгээ найз маань намайг 3 талгаар нүдэ чангаа шин ани шүү дээ юу. Нэг, хоёр, гурав. Манай найз юурт бэлэг гарч ир. Абид үгүй бом. Зараа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхтэй Чокобай. Чөлөөдөө сэтгцгээе. Нэвтрүүлгийн ивент идэвхтэй хаан зүү. Харамтыг хөгд бүрт. Нэвтрүүлгийн ивент идэвхтэй Монголчин Бэйби. Хөгд бүрийн эрүүл орсны төлөө Монголчин Бэйби. За ингээд манай найз минь авьяаслык багчуд нэвтрүүлгийн Чокобай юу? Yes. Монгол ертөнд хоёрдаг тоглох эрхийн бичгээр шагнуулж байна. Баяр хүргэе найз та. Яагаад мөн авьяаслык багчуудад авьяас олзсон тэний найз та баярлаа. Баярлаа.